Одон дурсамх тавтай морил би бол хөтлөгч Инхбат. Хөтлөгч ганц үг Адрайнер нэвтрүүлгийн шинэ дугаараа хүрэх гэж байна. Өнөөдрийн дугаарыг чанартай амьдрын ураатай FS Construction болон архитай хадгалаад 100 сая эзэн боллоор хадгаламжийн урамшуулалтаа назарлаад байгаа Ариг банк ивентэтгэж байгаа. Нэвтрүүлэг танд YouTube-ийн Одон дурсуугаар болон NTV телевизээр 83.3 107 төлгөөний Одмонд радиогоор хүрч байна. За өдрийн мэнд ганушаа. За өдрийн мэнд хүргэе. За 20 дугаар зууны түүхэнд Монголын ард түмний эсрэг үлдэгдсэн маш том хэлмэгдүүлэлт явагдсан тийм 1937 оноос эхлэлтэй ирвэд бүхэн үзэгддэг. За тэрнээс өмнө бол мэдээж маш олон зүйлсүүд бас давхар байдаг. За өнөөдрийн ярих гэж байгаа энэ хүний хувьд болохоор лувсан дашийн дэндив гэж хүн. За энэ хүний талаар материал маш бага байдаг. Энэ хүний талаар мэдээллийг олоход маш хэцүү байсан. Гэхдээ төгсгөлд нь би яаж болсон талаараа хэлэх болно. За ингээд лувсан дашийн дэндив гэдэг энэ хүний талаар ярьж эхлэе. Сэлэнг аймгийн зүүн бүрэн гээд сум байдیں۔ Манайх би ч нөгөө сэлэнгэд төрсэн. Тэгээд нөгөө Сүхбаатар хот чинь ингээд яг Орхон голынхон хойд дээр байдаг байхгүй. Тэгээд тэндээс урагшаага харахаар Орхон голынхон урагшаа нэг том хөндөй байгаа л да. Тэр хөндөй явсаар байгаа цаана дээр зүүн бүрэн сум байдаг. Би очиж үзег юм байдгаа гэж аав надад хэлдэг байсан. Тэгээд тэр хөндөй тэрний баруун тишээ байгаа тэр гүн маш гайхамшигтай гоё байгальтай. Тийм сайхан хөндөй байдаг. Тэр хөндөйг болохоор охиндий гэдэг. Одоо тэр ох хөндөй байсан болов ямар ч охиндий л гэдэг байсан. Тэг яг энэ газар 1904 онд лувсан дашинд мэндэлсэн байгаа. Энэ дэндив гэдэг нэртэй хүү. Аав нь болохоор тухайн үед чинь тэгэл лам болгоно л гэдэг байсан шүү дээ хүүхдүүдийн чирээсээ. Тэр чинь яаж яах нэхлээр сургууль ном гэдэг юм уу те академик боловсрол байхгүй учраас тэр хийдэд авчиж суулгаж бичиг үсэг сургаад ингээд ер нь бол дөртөө болох гэдэг л хэлбэр шүү дээ монголчууд маань. За ингээд түүнийг бол 8 нас хүрмэгцэн лам болгохоор хийдэд суулгасан байх нь л те. За тэндээ бол 4 жил гарan бурхны ном үзээд тэгээ жав дээр эргээд ирсэн. За энэ хугацаанд бол ах нь бас хийдэд суудаг байсан юм билээ. Ахтайгаа хамтлан болох гээд. За ер нь бол ингээд ирж очиод ингээд ганц 2 жил маллал ингэсэж байжгаад за бүр 1920 оны сүүлч 21 онтоо золохдоо нэг гэртээ ирж таарч. Тэр үед бол нэг 17 орчим настай болж байгаа байхгүй. Тэгэд эрэхтэй бол бүр ингээд үзэл бодол ярьж байгаа юм шал ондоо болцсон байсан. Одоо нэг хийдэд сууж байгаа гэх юм бол уулын лам хүн чинь те. Одоо нэг бурхны ном ч юм уу судраа ч юм уу ярина шүү дээ те. Тэгэхэд л энэ хүү ирчээд гамингууд их довтлоод байна гэдэг ч юм уу тий. Бүр улс орныхоо төлөө юм хийх бол болохгүй гэдэг 16 17 настай байхдаа энэ хүү тэгж ирдэг байж. За тэгээд тэр хүсэл нь ингэж явсараа тэр 21 оны нэг ардын журам цэрэг гэдэг шүү тий. Ардын журам цэрэгт элсэлт авж байгаа гэдэг ч юм уу. Тиймхүү юмуудыг манай сонсч ижлтэй. Тэгээд ахтайгаа зөвлөлж жагаад хоёулаа 1921 онд хоёулаа шар шүтлэн гэдэг шүү тий. Хийдээсээ болоод яг ардын журам цэрэгт элсэж байгаа байхгүй сайн дураараа. За тухайн үед бол ингээ 17 настай ах дарин болохоор хамтдаа шар шутлаад ингээд элсэж чинь гэж байгаа. За ер нь бол ардын журам цэрэг бүрэлдэжсэн энэ үе болохоор 1921 оны зүгээр 1-р сарын 18-наас 23-ны эдэн тоо баримтыг аваад үзэх юм бол Төшөөдхан аймгийн Эрдэнэван Сумьябэсийн хошуунд Хяхтын 50 цэрэг. За зүүн 3 харуулаас цэрэг элсүүлэхээр тогтон Сүхбаатар Чавалсан Чагдар жав Дэмбэрэл бэлэг сайхнаар уг ажлыг тэргүүлэн гүйцэтгснээр цэрэг дэлсэгчдийн тоо 3 сарын ихэр гэхэд буюу 1921 оны 3 сарын ихэр гэхэд 400 хүрж исэн. За энэ тоон дунд л энэ дэндив гэдэг хүү 16 17 настай хүү очиж байгаа байхгүй. За ингээд энэ ардын журам цэрэг бол цаашгаа яасныг бид нар мэдж байгаа тий. За Хяхт руу ордог, Хяхтыг чөлөөлдөг гэдэг. За тэгээд тэрүүгээр ч нэлээд болсон байдаг юм аа. Тэгээд тэрийг нь сүүлийн үеийн судлаач нар бол тий ямар зорилготой тийм юм болж байгаа гэдгээс нь тайлбарласан байдаг. За Хяхтыг чөлөөлөх тултаанд оролцоод 12 настай байхдаа ингэж байгаа. Дээрээс нь тэнд чин Хяхтыг чөлөөлчөөд за хүрээнд ирсэн цагаас нь буюу 1922 оноос ахуулаад ер нь бол ардын цэцэг ялцсан байгаа гэсэн үг байхгүй. За тэгээд тэнд цэргийн ерөнхий сургууль гэж байгуулагдсан байна. Тэгэл энэ хүү ерөөсөө цэргээрээ явъя гэл цэргийн ерөнхий сургууль бараадж байгаа байхгүй. За 18 настай байхдаа гэсэн үг. Ингээ байж идэл тухайн үед нь манай Монголын төр засгаач тэр ер нь бид нар гадаад руу мэрэгжилтнүүдийг бэлтгэх хэрэгтэй юм байна. Одоо юм яг энэ үед эргэлт болж чадхууд, сэхэлт болж чадхууд те ийм скетнүүдийг одоо бэлтгэх хэрэгтэй юм байна гэх тухайн үед бол ингээд дунд сургууль тусч исэн хүүхдүүдээс ч тэр те эсвэл эрдэм номтой хичээлдээ сайн сурлагатай хүүхдүүдээс тэр сонгож аваад 35 хүүхдэг гэдэг үлээ те одоо
Ленинград руу явуул сурахаар болдог. За энэ түүхэн дээр бол бидний мэдих Бямбир Энчингой, за Дашторжийн Нацагт Оржгой, за Дамдны Пагам Дулумгой, дээрэс нь Дэндүгой гэх мэтчлэн энэ хүмүүс нэг бүрэлдэхүүн болж явсан юм байна. Тэгээд энэ үед болохоор яг хаа манай мөнх төмөр гээд нэг охинтойгоо танилцаад те гэр бүл болох гээд ингээ хамтдаа байсан. Тэгээд хоошоо ингээ сургуульд 35 хүүхдийг явуулах чинь энэ хүүхдүүд нь бүгдээрээ дорн дахны хэл бичгийн хүрээлэн гэдэг чөлөө дорн дахны хэл бичгийн сургууль гэдэг чөлөө тэнд суралцсан те. Ядчил ихнээсээ хилтэй болон тэрний ар дээрээс ингээ бүгд мэрэгжил мэрэгжлийн дагуу задраад буюу Монголын анхны секентнүүдийг буюу тийм улсуудыг бэлдэх гэдэг байгаа байхгүй. За энэнд энэ хүү багтж байгаа. Лувсан дашийн дэндүү гэдэг байгаа энэ залуу. За тэгээ гэр бүлийн хамтар буюу их нэртэйгээ хамтдаа яг энэ бүрэлдэхүүнд ороо. Тэгэхээр чи Нацагт Орж их нэртэйгээ одоо дэндүү их нэртэйгээ гэсэн үг байхгүй. Тэгээ Бямбир Энчингой гэх мэт. За энэ хүмүүс ингээ 35 оюутныг бол одоо ардыг гэгэрүүлэх яамны сайд байсан тухайн сайд нь өөрөө яг бүр гар бие хариуцж авч яваад хүргэж өгөөд Ленинградд сургуульд нь авчиж өгдөг. Энэ хүүхдүүдэд бол маш их ихтгэл найдвар хүлээлгдэг байхгүй. Тухайн үед бол Монгол улсад нэг юм барууны одоо шинжлэх ухаан гэдэг юм уу те академик боловсрол гэдэг юм энэ суурь байх хэрэгтэй гэдэг ингээ бэлдэж байгаа. За тэгсэн чинь тэр үед тэр хүүхдүүд дундаас энэ дэндүү гэдэг хүүхд юугаараа ялгардیں۔ Гэхээр өөрөө нөгөө хийдэд сууж байсан шүү дээ тий. Тэгэхээр монгол бичгээ бол мэддэг. Дээрээс нь төвд хэлийг мэддэг. Тийм байна. Тий. Тэгээд бичиг үсэг тайлагдсан. Өөрөө маш сэргэлэн. Тэгээд дээрээс нь тэр нөгөө хяактын тулалдаан дэж тэр тэгээ хүрээлэн ирж явах гэдэг юм энэ үйл явцуудад одоо тэр дундаас айгүй онцгойч лсэн баг. Одоо тэр ардын журам зэрэг дундаас маш жоохон ирнээсээ ер нь жоохон хүндхэн хэцгүүхэн юмны учрыг олох даалгавар маалгуурт одоо дарга удирдлагууд нь явуулахлаар амжилттай билүүтэй ирдэг. Тэгэхээр энэ хүнд маш их одоо нэг юм юу тавьж байгаа. Юу н ирээдүйн ер нь бол гэрэлтэй байгаа. Тийм тэгээд энэ хүнд маш их ихтгэл найдвар тавиад байгаа байхгүй цэргийн удирдлагууд нь гэсэндээ. Тэгээ өөрийнх нь идэх зүтгэлтэй байдлыг тэрийг хараад за ингээд дэндүү гэдэг энэ хүүг ерөөсөө улам сайн боловсруулъя. Цэргийн сайн маш сайн мэрэгжилтэн болгож гаргаж ирээгээд одоо алсын зорилготойгоор тухайн үеийн бас нэг цэргийг нь одоо толгойлж исэн хүмүүс нь гэсэндээ тий цэрэг дундаасаа энэ хүүг ийшээ оруулаад ингээд Ленинград руу явуулж байгаа байхгүй. За ингээд ер нь бол нийтдээ тэндээ нэг 24 оноос 27 он хүртэл гэж нэг 22 3 хүртлээ тэнд сурж байгаад ирж байгаа гэр бүлийнхээ хамтаар. За ингээд ирэхдээ тухайн үед бол ерөөсөө одоо их нэртэйгээ хамт яваад байгаа хэрнээсээ хоёулаа хүүхдтэй болж чаддгүй. За бас ганц нэг болсон гэдгийг ер нь ганц нэгэж тогтохгүй байх үрхий. Одоо эндээд исэн хүүхдүүд нь тэгээ ерөөсөө хүүхдтэй болж чадахгүй хоёулаа. Ингээд эргээд ирсэн. За ирчээд хотод бол одоо хүрээнд ирчээд нэг одоо нөгөө сургууль төгсөөд ирсэн учраас очиод нөгөө нэг ингээд боловсроод ирлээгээл ардын гэгэрлийн яамд очиж штэ тэгэн гол газар хуваарлдаг. Тэр нь болохоор нөгөө хоршоо одоо тохой чинь тэгэл нэг орс хилтэй болчлаа манай он чинь төвд хилтэй те гэх мэт чинь тэгээ тэднийхэн дунд орчуулгыг хийгээд хоршоонд хэлмэрчээр нэг хэсэг ажилтдаг юм а. За ингэ байж байгаа гутал нь одоо тухайд чи манай энэ Архангай аймаг гэдэг чинь нөө цэцэрлэг мандал уулын аймаг гэдэг байсан. Тэгээд тэр цэцэрлэг мандал уул руу ер нь бол тэр аймаг руу томилж байгаа байхгүй юу. За тийшээ томилохдоо Архангай хоршоон даргаар нь томилоод явуулчихж байгаа. За ингээд гэр бүлээ аваад тийшээ явлаа. За тэндээ очиод 29 онд тэнд очиж байгаа. За тэгээд тэнд байжсэндээ бас дахиад нэг хүүхэд мөхтэй болох гээд ингээд эндэтсэн гэр бүлээрээ хамтдаа байж хагаад тэгээд ерөөсөө хүүхэдтэй болж чадахгүй байж хагаад яг нэг хүүхэдтэй болдог байхгүй. Тэгсэн чинь нөгөөд чи уулнууд өөрөө нөгөө нэг бас олон жил багаасаа хийдэд суудсан шүү дээ тий. Бас нэг наад захын ч юм уу нэг юм уншчихл байх л та. Гэхдээ бас нэг багш нараасаа ч юм уу асуумаа санагдаад. Үнэхээр хүүхэдтэй болж чадахгүй. Хүн чинь нөгөө зовлон тулахаар яадаг үлээ тий. Тэгэл асуусан чинь за ер нь бол одоо юу яа? Одоо гарах хүүхдээ шүү дээ тий. Яг тэр одоо байгаа газрынхаа нэрээр ч юм уу ингээд нэрлээ. Тэгвэл одоо хүүчин тогтож магадгүй гэж тэр нэг багш нь хэлсэн юм шиг байна. Тэгээ байгаа газар нь юу вэ гэхээр цэцэрлэг гэдэг газар. Тэгээд хүүтэй болсон байгаа хоёулаа. За хүүтэй болонгуутлаа хүүтэй цэцэрлэг гэдэг нэр өгч байгаа. Эрэгтэй хүнд бол цэцэрлэг гэхээр те бас юм шиг санагдах хэрнээсээ тэр чинь хүүхдээ авч үлдэх гэдэг гал мэдээж ээж аав юм л юм шүү дээ. Өмнө нь юу ч бас үтсэн юм билээ те. За ингээ хүүтэй цэцэрлэг гэдэг нэрт өгөөд за дөнгөж хүүхднийг хэдхэн хоногтой байж идэл бүгд найрамд Монгол ард улсын одоо анхны өрлөг жанжин маршал гэдэг одоо Дэмэд гэж маршал байгаа шүү дээ. Дэмэд маршалын хувьд болохоор яг 36 онд маршал авсан л та. Гэхдээ түүнээс өмнө бол бас цэргийн том одоо эрхтэн л байгаа л да. Тэгээд энэ хүн бол одоо энэ дэндүү гэдэг байгаа залууд маш их анхаарал тавьдаг. Хаана байна, яаж ийн, хаана ажиллах уу, яах уу гэдэг маш их юм дээр тусалдаг. Энэ залуудаа маш их зөвлөлддөг. Тэгээд одоо энэ дэндвийг дуудангуутлаа цэргийн хүн эмнэлгийн сургуульд явах хэрэгтэй байна. Энэ төрлийн мэрэгжилтэн манад байхгүй байна. Тэгэхээр цэргийн хүн эмнэлгийн сургууль одоо суралцах хэрэгтэй байна. Яаралтай явах хэрэгтэй. Чи гэр бүлээ аваад яв гээд. За ингээд ерөөсөө нөгөө төрөөд хэдхэн онж байгаа нөгөө цэцэрлэг гэдэг хүүгээ эхнэр мөнх төмөртөгөө 1929 онд аваад одоо Дэмэд жанжны тушаалаар
шууд Ленинградын цэргийн академи руу сурахаар явж байгаа байхгүй. За ингээд ер нь энэ хүнийг бол ер нь бол нөгөө нэг өөрийнх нь хичээл зүтгэл гэдэг юм уу те тэр авиас чадвар бүх юм нь байгаа учраас ирээдүг нь маш сайн итгэл хүлээлгсэн учраас те боловсруулах хэрэгтэй гэдэг ингээд зүтгүүлээд байгаа. За ингээд эхнэр нэраа хөвгдөд дагуул Ленинград очлоо. За тэндээ бол цэргийн академид хүний их хэмчээр бүр мис засалчаа сурж байгаа байхгүй. Өө бас тий 20 дон гэхэд чинь. Тэгээ хүүхэд нь бол одоо тухайн үед нөгөө нэг тийм аав нь сураад юм ээж нь одоо бас сурдаг юм ажилдаг юм уу тий. Тэгээд Орос яашилд явуулаад яашлаас нь гаргаж ирээл цэцэрлэгт оруулаад цэцэрлэгээс нь гаргаад дөнгөж сургуульд оруулах гээд байжсэн чинь сургуулаа төгсөж байгаа байхгүй. За ингээд гэрэл бүрлэрээ эргээд хот дээрх болж байгаа. Эргээд ирэхдээ тэнд чинь бас овоод 29 онд яваад 36 онд ирж нэхэр чинь баг 6 7 жил байсан. Тэгээ тэр хугацаанд тэнд чинь мэдээж амьдарч байгаа учраас өөрөө өрх гэрээ тэндээ татан босгож байгаа шүү дээ. Тэгэхэд л тавилганаас ахуулаад юу авах юм те бүгдийг ингээд худалдаж аваад өөрийн болгоол байж байгаа. Өөрийн гэсэн юмтай болол байж байгаа байхгүй. Тэгээд тэр болгоныгоо бүгднийг одоо галт тэргэнд ачаад одоо нүүхээр амьдрах Монголд амьдрах гэж байгаа шүү дээ. Тэгээд бүх одоо авсан бүх юм одоо нөгөө айл гэрийн анхны тавилга анхны авсан юм чи ямар нандин байдаг вэ? Тэр болгоныгоо ачаад ингээд Монголдо ирж байгаа 36 онд. За энэ хүртэл бол мэдээж энэ хүний амьдрал бол маш гоё юм. Хурдтай явж байгаа юм тийм өшөлттэй байна. Үр хүүхдтэй боллоо. За ингээд ирлээ. Ирээд эндээ амьдрахаар болж байгаа. Тэгээд эхнэр нь бас маш өндөр боловсралтай. Одоо манай энэ насад орж болон пагам дугмлаа гардаг шүү дээ тийм. Маш өндөр сэхэтэн гэр бүл гэдэгтэй адилхан энэ дэндүү болон мөнгө төмөр гэдэг энэ хүмүүсийн гэр бүл маш өндөр боловсралтай. Ягаад тэгэхээр хүүн өөрөө дурсамжаа одоо хэлсэн бичсэн байдаг. Одоо энд эрэхтэй хүн 29 он төрсөн гэхэр чинь 36 гэхэд 7 8 нас урсан байгаа байхгүй юу. Тэгээд багийнхын дурсамжийг ярихдаа ээж нь хөгжим тоглодог. Одоо миний удаа төгөлдөр хуур буул юм шиг байна. Тэр 30 эдэн онд чинь төгөлдөр хуур тоглодог заяа. Тэгээд нөхөр нь болохоор тэднийх бүр юм зүгээр юм модон сандалтай ш. Одоо нөгөө нэг Оросын одоо язгууртан манзууртан сэхэтнүүд тэднийх нь ашигладаг хаанцсан маск үед байдаг ш. Нэг юм дугуй юм доотлон та сандалтай юм ингээд замчилж ингээд суудаг тийм дугуй юм махир гар мартаа тийм сандал мандалч тийм сандал мандалтай. Гэр мөрөн дандаа тийм гоё тавилгуудтай. Орой ээж нь гоё хөгжим тоглоно. Тэгэл аав нь гоё бүжиглэн. Тэгэл нөгөө хүүхдээ баясах гал ганц хүүтэй учраас айгүй гоё тийм сэхэтэн боловсралтай аль нь боловсралтай. Тэгээ хүүхдэн ч гэсэндээ ер нь бол багаасаа тий ингээд өсөж байгаа. Ийм гоё гэр бүл байгаа байхгүй. Тэгээ аав нь орой борой хаяада бас ингээд судраг гаргаж ирээд мэдгүй л уншаад идэг байсан гэдэг нь бол судраг уншиж байгаа л баг л та төв тэлэр ч юм уу тий. За ингээд байжсэн чинь эргээд ирэхэд нь бол одоо нөгөө түүнийг дэмжиж байгаа дэмдийн хувьд тий одоо яг бүгд найрамдах Монгол ард улсын өрлөг жанжин буюу маршал Монголын анхны маршал цолыг 36 онд хүртээд тэгээд маршал болсон байгаа байхгүй бүх цэргийн жанжин болсон байгаа гэсэн үг. Түүний нөлөө хүч бол маш хүчтэй. Тэгэн гутлаа дэмж жанжны тушаалаар шууд Дэндвийг бүх цэргийн эмнэлгийн албаны газрын дараагаар томилж байгаа. Тэгэхээр цэргийн албан хаагчдын эрүүл мэнд те юу гэдгийг тэр болгоныг хариуцж байна гэсэн үг байхгүй. За хүн чинь цэрэг гэлтгүй тухайн үед чинь нөгөө цэргийн эмнэлэг гэж байгаа боловч цэргийн 2 дугаар эмнэлэгт нь сайд майдар хэвтдэг байсан гэдэг ч үлээ те улс төрийн хүмүүс хэвтдэг байсан. Тэгэхээр маш өндөр хариуцлагатай албан тушаал дээр бүр дараагаар нь томилоод тавьж байгаа байхгүй. За ингэсэн. За энэ өдөр болохоор 1936 онд энэ жил чинь яг нэг ардын өвсгөлийн 15 жилийн ой болж байгаа. Энэ наадмаар Дэндвт бүр алтан гац содонг шагнаж алтан гац одонгоор шагнана. За тэгээд дэмттэй маш их ойр байсан. Маш ойрын хүн байдаг. Маш ойрын тийм одоо төлөвлөгөө гэдэг юм уу эсвэл улс орны байдал гэдэг юм уу. Энэ болгон дээр маш сайн зөвлөлддөг. Дэмэд ч гэсэндээ энэ залууг маш их дэмжиж ингэж зааж сургадаг. Ингээ байж байгаа. За ингэж явсаар 1937 онд залгадаг. За 1937 оны хар бараан өдрүүд 7 дугаар сараас эхэлсэн байдаг. Энэ болохоор бүгд найрамдах Монгол Ард улсын ерөнхий сайд Пэлчдийн гиндэнг Кримт барьж авдаг. 8 дугаар сард нь болохоор нэрт эрдэмтэн одоо Цэвэн Жамсранов гэж те түүнийг дээрэс нь мэрэгэн хүн Гомж ав нарыг Ленинградд байхад нь барьж авдаг. Дээрэс нь тагнуулч Үлзийг Улаанбаатарт цэргийн явдлын яамны тагнуулын газрын дарга хасан Очир Батыг Дорондод тус баривчилдаг. За ингээд нөгөө нэг Монгол улсад их хэлмэгдүүлэлтийг эхлүүлэх гээд түүн дээр одоо хаалт болгож болох үз төрийн одоо цэргийн одоо нөлөөтэй ирэх мэдлэлтнүүдийг бүгднийг барьж авч байгаа. Ерөнхий сайдын бариад авчиж шүү дээ, тий. За ингээ бариад авсан. За түүнийхээ араас болохоор Зөвлөлт улсын засгийн газрын даалгавраар Зөвлөлт улсын дотоод явдлын ардын комиссариатын орлогч генерал Френовский гэж хүн байдаг. За энэ хүн эрхүүд ирээд бүгд найрамдах Монгол Ард улсын ерөнхий сайдын орлогч бүх цэргийн жанжин маршал Гэлэг доржийн Дэмдийг Сибирийн тайга өртөөнөө ухтаж устгах даалгаврыг гүйцэтгэхээр ирж байгаа. За нөгөө талдаа зөрөөд маршал Дэмдийг Зөвлөлт улсын Батлан хамгаалах яамны сайд Воршиловын урилгаар зөвлөлтийн цэргийн маневрын сургуулийг үзэхээр одоо урьдаг. За энэ явдал нь болохоор 1937 оны 8 дугаар сарын 27 яг дараа сард нь. Тэгээ Зөвлөлт улсын нутаг Сибирийн төмөр замын тайга өртөөнд учир итүүлгээр нас орсон байдаг.
За тэр Ференовский гэдэг хүн бол яг энэ даалгавраар очсон байгаа. Тэрийг одоо амжилттай хийсэн гэсэн үг юм бол. За энэхүү одоо Монголын ерөнхий сайдыг дээрээс нь бүх цэргийн жанжныг нь мөн түүнтэй холбоотой байж чадах цэргийн нөлөө бүхий улсуудыг нь тагнуулын ерөнхий газрын даргыг нь те одоо тэр цэвэн жамсраано гомжав гэх хүмүүсийг гихмчлэн мэдээлэлтэй ойрхон байгаа энэ хүмүүсийг бүгднийг баривчлаад Сталин Алс орнд дахь байр суурьаа бэхжүүлэх Японы төрөлтийг няцаах цэрэг стратегийн бодлогоо явуулахыг одоо гүйцэлдүүлэхийн тулд бүгд найрамдах Монгол ард улсыг өөрийн мэдэлтэд оруулах гэж энэ үйл ажиллагааг эхлүүлж байгаа. Тэгээд өөрийнх нь хүсснээр хөдлөхгүй байж болох үз хүмүүсийг урьдчилж ингэж барьж авна гэсэн үг. Яагаад гэдэг энийг одоо манайхан зөв одоо хэлэхэд асуудалгүй хөө нээлттэй одоо бүгд л хэлж чадахгүй л ингэж үлнээд идэх. Хэлэхэд бол зөвлөлт холбоот улс Япон хоёр аль эртний өстэй буюу 1904-өөс 5 он, за 5-аас 6 он тий энэ хавцаа чин хоёулаа хоорондоо байлдаж байгаа шүү дээ. Байлдаад зөвлөлт холбоот улс ялагдаж байгаа шүү дээ. Ялагдаад тэр арлуудаа алддаг шүү дээ. Тэгээд Хятадын зүүн хойгийг Япон одоо 30 онд эзлээд ороод ирсэн байгаа шалтгаан чинь ерөөсөө зөвлөлт холбоот улстай байлдах гэдэг байгаа юм. Тэгсэн чинь Сталин Пэлждийн гинтэг дуудаад зөвлөлт холбоот улс Япон хоёр байлдвал Монгол яах вэ гэсэн чинь энэ хоёр улс хоорондоо байлж хад яхаараа Монголд хамаатай байдаг. Хоёрын хоорондын асуудал болохоос Монгол яах нь хамаагүй шүү дээ. Энэ байр сууриа бүр хид хідэн удаа илэрхийлдэг. Үүнийх нь ард баривчлангуутлаа хүчээр харилцан туслалцах протоколыг үйлдээд энэ протоколын дагуу 1939 оны халах голын дайныг Япон Монгол зарлаж байгаа дайн болгож хувиргаад тэгээд зөвлөлтийн зэрэг хамгаалах байгаа байдлаар Монголын газар нутагтаа дайдах гэж зөвлөлтийн зэрэг орж ирдэг. Энэ бүх ажиллагааны чинь урд л эднийг ингэж байгаа байхгүй. Тэгээ эний чинь нөгөө шууд бариад буудчих юм бол тий 10 бүр монголчууд төдийгүй. Эн чинь дэлхий дахин харж байгаа шүү. Дэлхий дахинд зөвлөлт улс тий яагаад энэ тусгаар энэ Монгол улсыг тий ингэ барьж байгаа буудаад байгаа ингээд өөрсдөө ийм байдалд орох байхгүй. Тийм учраас зөрүүлээд халахлах зорилгоор шүү. Энэ үйлдэл халах зорилгоор Люмбийн хэрэг гэдгийг гаргацсан байсан. Люмбийн хэрэгтэй холбогдуулаад Люмб гэдэг байгаа чинь бол яг эсэм дээрээ бас маш том цэргийн зүтгэлтэн шүү дээ. Тэгсэн чинь Люмбийн хэрэг гэж үүсгээд энэ хүнийг харлуулаад түнтэй холбоотойгоор маш олон хүмүүсийг барьж барьдаг. За тэгээд саяны ерөнхий сайд асан гиндэнг баривчлаад дээрээс нь дэмдийг хоронгуутлаа гиндэн дэмдийн хэрэг гэж энэ хоёр том хэргийг үүсгэж хагаад за тэгээд өөртөө нь Сталины бодлоготой тий зөвлөлт улсын бодлоготой сүрж болох үз Монгол улсад байгаа тэр эрх мэдэлтэй цэргийн болон тий улс төрийн мэдэлтнүүдийг дээрээс нь бол одоо Японы тагнуул гэж нэрлэж байгаа ч гэсэн бүр хамаагүй өчнөө хэдэн мянган хядах арга эхлүүлж байгаа байхгүй. За тэгээд энэ Оросуудын өршлөн зохион байгуулж байгаа энэ Загоров гэж гэдэг те энэ хувилдаан гэдэг энэ зүйлийг одоо Монголын түүхчид бүгд хэлдэг болсон. Бүгд нээлттэй хэлдэг болсон. За энэ хувилдаан гэдэг энэ төлөвлөгөөг шүү те. Хувьсгалын эсэргүү Японы тагнуулын байгууллагын гишүүн гэгдэх 115 хүний нийсийг хамгийн эхэлж бичээд за ингээд дотоод явдлын яамны сайд байгаа. Хорлоогийн чой болсонд төр засгийн хариуцлагатай албан тушаалтан болон цэргийн томоохон дарга нарыг дүрм товцтойгоо одон медальтайгаа буус илмээ зүгөө дээрээ гэсэн зарыг тараалгаж хагаад ирсэн даруйд нь баримтлах үйл ажиллагаа явуулдаг. За тэгээд энэ нь бол одоо улс төрийн хядлага Сталины анхны машин Монголд эхэлж байгаа. За ингээд 1937 оны хар бараан өдрүүдийн эхлэл болох 9-р сарын 10 гэж өдөр байдаг. Одоо бид нар хэлмэгдэхсдэд зориулсан өдрөл гээд 9-р сарын 10-ыг хэлээд идэг. Төрийн өндөрлөгүүд нь те хэлмэгдэхтийн хөшөө цэцэг өргөдөг. Яа нэг хэдэн юм үйл ажиллагаа болдог баг. Нэг юм жил болгон болоод өнгөрдөг юм шиг болоод байгаа боловч цаана нь юу болоод байгаа вэ гэхээр энэ агуулгаар нь харах юм бол Монгол улсын төрийн тэр хүн хэн гэдэг нэртэй хүн байх нь хамаагүй. Тэр хүмүүс энэ 9-р сарын 10-нд хэлмэгдсэн, ер нь 37-нд хэлмэгдсэн бүх хүмүүсийнхээ өмнө бүх хийж байгаамаа. За ингээд 9-р сарын 10 гэдэг энэ өдөр бол тухайн үед 37-ны 9-р сарын 10 гэдэг бол Бям гариг байсан юм байна. Бям гаригийн шүн. За дэндүү их нэртэйгээ хүүхдтэйгээ гэртээ байж байгаа. Тэгээд нөгөө цэрэг одоо жагсаалын хувцс муцаа бэлтгэдэг ч юм уу те. Эсвэл ингэ бүх одон медалаа зүү мүү гэдэг тим шуум явцсан байсан. Тэгээд өөрийнхөө жагсаалын хувцсыг бэлдээд бүх одон медалаа зүгөө цэрэг хувцс муцаа бүгднийг гоё бэлдээд хүндэтгэлийн хувцаа гэсэн үг байхгүй. Бэлдээд тавьдсан. Маргааш нь ингээд явах нь дэ гэж бодоод яах ч байгаагаа мэдэхгүй шүү дээ энэ хүмүүс чинь. Ингээ байжсэн чинь шүн гэрт нь хүмүүс ирсэн баг. За тэгээд ирээд дэндвтэй цэргүүд уулзсан гэдэг. Хүүн бол хажуулаас нь хараа байжсэн. Тэгээд аав нь хувцаа өмсөөд бүх цэрэг хүндэтгэлийн хувцаа бүгднийг өмсөөд тэгэн гутлаа хүүгийнхаа нүүрэнд тулж ирээд инээж хагаад миний хөө битээ санаа зовоо те ээжигээ сайн харж байгаараа аав нь удахгүй эргэж ирнэ гэж хэлээд тэгээд нэг үнэрлэл тэгээ явсан байгаа. За тэгээд энэ одоо нөгөө 9-р сарын 10-нд чинь нийтдээ 60 гаруй хүнийг баривчилсан гэдэг байхгүй. Тэрний нэг нь болоод дэндв явчихж байгаа байхгүй. Хоёулаа хамтаа хэлж ярьчих. За тийм. За өнөөдрийн дугаарыг чанартай амьдралын ураатай American Residence ивент итгэж байгаа. За эднийх зайсан толгойн зүүн талд Америк сургуулийн дэргэд байршилтай байгаа.
За энд Merton Residence гээд нийт 3 блок 12 давхар 375 айлын юм хотхон байна. За ашиглалтанд 100% орсон 20 дугаар ээлжийн 58-аас 122 м2 бүхий 2-4 өрөө 252 айлын бэлэн байрыг одоо санал болгож байгаа. За эднийх бол үнэхээр гоё одоо үнэхээр чанартай байшин юм байлээ. Өрөөнд ч өөрөө тийм те чанартай амьдрий гэдэг. За давуу талаас нь дуурдах юм бол ус цэвэршүүлэх нэгдсэн систем төслийн хэмжээтэй суйрлуулсан. Бүх одоо барилга нь ус цэвэршүүлэх системтэй. Тэр авчин бас усны яадаг үлээ гэж усны яриануд байдаг тийм ээ. За мөн тактийг 100% тооцоогүй юм байна. Үнийн дүндээ. За барилгын стандартаар такт буюу балконы талбайг 30% тооцох стандарттай байдаг бол за энэ манай төслийн хувьд бүх балконы талбайг 100% тооцоогүй бэлэг болгон өгч байгаа юм байна. За B1, B2 давхартай айл бүрт хүрэлцээтэй авц зогсоолтой 375 айлд нийт 430 авц зогсоол төлөвлөсөн байна. За энэ бол хангалттай гэсэн үг тийм ээ. За боддоор харахад хажуу талын барилгын цонхуудыг хайхгүй зорилгоор 45 м-ийн зай төлөвлөсөн. За дэлхийн номер 1 хүүхдийн тоглоомын талбайг үйлдвэрлэгч Дайн улсын алдарт компани брэндтэй хамтарч ажиллаж байгаа. За мөн лифт орц гарцын нэг хэсэг одоо нэг хэмд буюу хөгжлийн бэрхшээлтэй болон хараагүй хүмүүс зориулсан ийм шийдлүүдтэй. Энэ бас маш чухал шүү. Хүүхдээ салхинд гаргахад тэргийг өргөд гардаг байхгүй шатаар. Тий, ядчил нэр хүүхдийн тэрэг байна шүү дээ, тий. Наацхын жишээ. Яг тийм. За ингээ энэ бол бүр маш хэрэгтэй юм л. За фасад нь өөрөөсөө гэрэлтэй гэж байна. Тэгэхээр энэ бол гадна орчин бол үнэхээр гоё харагдана гэсэн. Байр маань гадна талаасаа. За ийм гоё давуу талуудтай үнэхээр чанартай юм байшин баригдсан байгаа. Та бүхэн эдгээр одоо Merton Residence-ийг сонирхож байвал борлуулалтын албаны утас нь 76 тэг 67 дугаар утас байгаа. За мөн маркетингийн менежер нь 99 70 гэдэг дугааруудаар одоо холбогдох ийм боломжтой юм байна. За баярлалаа. За баярлалаа. За ингээд 9 сарын 10-ны шөнө маш том одоо өргөжүүлсэн хүчээр одоо баримтчилгаа явуудаг. За ингэсэн баримтлангуутлаа хэргийг 25 хоногийн дотор шийдэрэй гэж маш яралтай тушаал ирж байгаа. За тэгээд одоо нэг дотоод явдлын яамны байрч одоо миний санаж байгаагаар энэ мөн бахаад энэ 4 замын 104 зам шүү дээ тий. 104 замын баруун урд өнцгтөр буюу нэг хуучин бөөрөхийн нэг юм барилга байдаг байсан шүү дээ. Тий. Шатчдаг гэсэн үг. Тий. Тэр барилга багхгүй. Тэгээд тэнд шууд авчирангуутлаа 1-ээс 18 дугаар өрөөнд нь гэдэг үлээ. Бөөнөр нь оруулаад шууд хорсон юм билээ. Тэгээд эн чин дотоод явдлын яам дээр очиж байгаа шүү дээ тий. Энэ хүмүүс чинь зүгээр нэг хүмүүс биш байхгүй юу? Бүр цэргийн өндөр албан тушаалтан одоо тэгээд тэр дунд чинь 115 нэрсийнх нь 77 дэрхэд бэмбэр эн чин гой байдэн шүү дээ. Тэгэхээр бас зүгээр нэг юм хоосон хий буудаагүй. Бас нөгөө нэг их сэхэтэн гэж байгаа энэ одоо хүмүүс дундаас тий энэ бүлэвдлийг ойлгоод дуурж магадгүй гэсэн ард түмэнд нөлөөтэй байж болох гэсэн тэр цэргийн болон улс төрийн ингээл тэгэл боловсралтай бүх ийм 115 нэрс байхгүй. Энд чинь тэгээ эхнийх нь л ирж байгаа. За ингээд баримтлангуутлаа 10 дугаар сарын 2-ын гэхэд нэг 10 хэд хоногийн дараа за нэг 20 хоногийн дараа ч юм уу тий 10 дугаар сарын 2-ын гэхэд Ференовскийн заавраа заяа энэ нөхрийн заавраар Оросын тройка буюу гурвлын зарчим гэж байдаг. За энэ болохоор улс орон нэг удирдагчтай байх юм бол тэр нөхөр пад гэдэг иргэчих юм бол тэр нөхрийг яагаад гэдэлгээ барахгүй. А нөгөө талдаа нөгөө хит буруутах юм бол тэр нөхөрч бүр тэр улсыг баллаа гэж. Тийм учраас 3 толгой тавьдаг. Тэр 3 толгой нэг нэгнтэйгээ ингээ хэрэлдээл нэг нэгнийгээ унгаагаал те ямар ч асуудал шийдэж чадахгүй ингээ байж игээ. А тэгээ тэр дунд нь өөрийнхөө хүмүүсийг оруулахад хүртэл амраа гэж бодд юм уу те. Яг ийм гурвлын зарчмыг бий болгодог. За яг энэ үйл явдал 1937 оны 10 дугаар сарын 2-нд Монголд болж байгаа байхгүй. Ференовскийн заавраар Чо болсон лувсан шарав цэрэнд орж нарын бүрэлдэхүүнтэй онцгой бүрэн ихэд комиссийг байгуулж байгаа. Байгуулахдаа эн чинь Монгол улс тусгаар улс шүү дээ. Хиний зөвшөөрлөөр байгуулж байгаа гэж. Хажуу талд нь тэр чинь байгуулахын тулд одоо зөвшөөрөл өгдөг ч юм уу эсвэл шүүхээс нь ч юм оролцох ёстой шүү дээ. Ямар ч тийм байхгүй шууд хууль бусаар онцгой бүрэн ихэд комисс гэж байгуулж байгаа. За тэгээд энэ комиссийн гараас бол цаашдаа бүр хичнээн 100 мянган 10 мянган хүмүүсийн амь элсэддэг. За 37 оны тэр шинэ баримтлагдсан ирчүүдээс шүү дээ тий. Төрүүлээд 14-ийг сонгож авч байгаа. За бид нар анхны 14 гэж мэднэ те. За 14 хүнийг сонгож авсан. Тэгээд энэ 14 хүн дээр бүр урьдчилаас төлөвлөсөн шүүх хурлыг зохион байгуулж байгаа. Зохиолтой. Энэ яасан гэхэлээ эн чинь бүр урд нь шүү дээ. Москвад яг ийм зүйл болж исэн юм билээ. Одоо бид нар мэддэг болоод байна л да. Москвад Зиновьев гэх юм уу? Зиновьев тэгээд энэ Каминов гэдэг нэртэй ийм хэрэгүүд урд нь болж исэн байгаа. Зиновьев гэх юм болов? Виев гэх юм болов. За тэгээд яг энэ нэрээр нь хайгаад үзэх юм бол ийм хоёр хэрэг урд нь Москвад хийгдэж исэн байх нь л дээ. Яг одоо энэ 37 оны дээр 9 дугаар сарын 10-нд баригдсан 14-ийг шүүдэг шүүх хурлыг яг Оросд нь хийсэн. Тэгээд тэр хийсэн хувилбараа
монголчлоод монгол төр хийж байгаа хэлбэр нь юм байлээ. За манайх энэ би комментэр үлдээчнэ. Яг энэ нэрээр хайгаад үзэх юм бол тэр нь гарч ирэх юм бэл. Энэ зүгээр жүжигийг яг таг орчуулад Монголд хийсэн гэдэг байгаа байхгүй тэр Филиновский. За яасан гэхэлэр 14 хүнийг сонгоод урдаас төлөвлөсөн байгаа. Тэгээд нөгөө Орос мэрэгчлүүд ирээг байгаа шүү дээ, тий. Ирээг багт нь манай одоо тэр нөгөө дотоод явдлын яамныхан энэ хүмүүсийг баривчилж авчингуутлаа. Эхлээд одоо нөгөө хэрэг хүлээлгэн гэдэг юм уу, тий. За гиндэн дэмдийн эсэргүү хэрэг Японы тагнуулагс энэ хэрэгт хүлээ гэх мэтчлээ ингээ хэрэг тулгаад тэнгуутлаа зодддог, нүддэг. Тэгээ яргалдаг. Бүр битүү тэгээд бүр хичнээн хоног яргалуулсан бол мэдэхгүй заяа. Тим хэрэг хүлээхгүй би ингэж хэлэхгүй гэдэг нөгөө чинь тэгээд идэг. Тэгээд нөгөө Орос сургагч нар нь ирснээр тэгсэн гэдэг байхгүй. Хүүшээ та нар чинь ингэж болохгүй шүү дээ. Наадлаа чинь тайдан дээр гаргаж харуулах юм шүү дээ. Энэ хүмүүсийн нүүр хамыг ингэж болохгүй шүү дээ. Нүр гарыг нь угаа, ус гэзгийн зас, гой хувцсыг нь өмсөг, бити имэйл сорим морь байлга. Хоол ундын савг. Яагаад тэгэхээр ард түмний өмнө энэ хүмүүсийг буруутан болгож харуулна. Тэгэхэд нөгөө хэд нь бөөн зодуулсан шарх сөрөг байх юм бол хардалт үүсэн гинэ. Энэ зодуулаад яргалуулаад ингэж хэлээд байгаа юм биш үү гэж. Тэгэхгүй тулд нөгөө хэд чинь зодоод исэн чинь бойл гэдэг нөгөө Орос сурагч нар ирсэн ээ. Надлаа ингээд бүр гоё өнгө орол. Хуц өндрийн өмсөг, гоё байлга гэдэг ингэсэн заяа. За ингээд 25 хоногийн хугацаанд шийдэх гээд шийдэж чаддгүй. тэрийн орондоо явсаар хагаад бүр 40 орчим хоног болдог. Энд чинь бүр 10 дугаар сарын 17 8-аас болгож байгаа байхгүй баг 9 сарын 10-нд авч явчаад. За тэгээд тэр хоорондоо юу гэдэг юм гэхээр ерөөсөө нөгөө хэдийг одоо 14 хүнийг те ингэдэг цаана зөндөө хүмүүс хоригдож байгаа шүү. Тэр 14 хүн дээр болохоор за ингээд хэлнэ. Хүн боргийнх нь мэдүүлэг өөр. Хүн болгонд нь өөр таасан мэдүүлэг. Одоо жишээлбэл манай дэндүг байдаг шүү дээ те. Энэ дэндүгт маань болохоор чи одоо бүх зэргийн жанжин дэмдийг хорлсон. Чи ингээд хэл. Ингэж хэлэх ёстой чи гэдэг. Тэгээд идэг. Би хорлоогүй гэхлээр чи хорлсон. Чи хамгийн ойрхон байсан. Чи тэгээд дээрээс нь цэргийн имлэгийн ийм хүн. Чи хорлсон гэж хэлнэ гэдэг. За ингээд нөгөөдөө хэрэгнүүлээ. Тэгэнгүүт нөгөө чин хэлэхгүй гэдэг чинь тэ. Тэгэх юм бол шууд цаа зарах болно буудуулна. Чи яг энд хэлсэн байгаа гэд тус бүрд нь өөр өрөөнд оруулж байгаа заяа. Өөр өрөөнд оруулж байгаад өөр цагаар авч явдаг. Тэгтээ аваачаа зүгээр ингээд сүүлдээ нөгөө хооллож ундлаад нүр хамдаа шарах үүсэхгүй бол тэ. Тэгээд ингээд чэйжлүүлдэг мэдүүлгийг. Тэгэл дахин асуугаад чэйжлүүлдэг. Ямар нэг жүжигийн зохиол чэйжлүүлж байгаа шүү дээ. Тэгээд чэйжлүүлдэг. За ингээд сүүлдээ нөгөө хэд маань одоо за ингээд хэлэх юм бол нэр аим гарах юм бол тухайн үедээ тулчвал яах юм мэдэхгүй шүү дээ. Тэр чинь аим гаргана гэд бас хэлчихдэг баг. Тий. Нэг бол одоо 20 ялыг чинь багасгах гэдэг юм уу те. Нэг иймэрхүү байдлаар. За тэгээ нэгний хадлаар хэлэх юм бол ингээд те. Хооронд нь уулзуулахгүйгээр тусад нь ингээд мэдүүлгийг цэжлүүлээд байдаг. За ингэж жагаад Монгол төмний нөгөө хилээд идэг одоо бөмбөр ногоон гэж те. Улс төрийн маш том өндөр хүлээн авалтууд нь болдог байсан. За соёл урлагийн маш олон дуу тэмцээн гэдэг юм уу те бүх юм нь болдог. За тэгээ жүжиг тоглогддог, кино шин гардаг. Энэ сайхан ардын гэгэрлийн гоё соёлын төв байсан газрын тайзан дээр нь хоёр урт бандам мод засуулдаг. Ардуур нь хөшгтэй гэж байгаа юм заяа. За ингээд шүүх хурлыг 19-өөс 21-ний хооронд. За 18-наас ч жилээ. 18, 19, 20-нд шүүх хурал болсон гэдэг. 3 өдөр шүүх хурал болсон гэж. За тэгээ болохтой яах вэ гэхээр нөгөө нэг хойноос ирсэн сурагч нар биш үү те. Тэд нар бүр нөгөө жүжигийг яа тавьсан байг мэдчихэж байгаа учраас бүр юм даалгавартай ирж байгаа. Аймгийн төвүүд дээр бүгдэн дээр нь цагаан хоолой байлуулна. Тэгээд хотод Улаанбаатар хотод те энэ тэндгүү цагаан хоолой байлуулна. Яаж байгаа юм гэхээр шүүх хурлыг радиогоор шууд дамжуулна. Юу гэсэн үг вэ? Хаав байсан тэр 30 донд нээлттэй шүүх хурал гэж хүмүүс мэдэхгүй шүү дээ. Гэтэл яах гэдэг нь гэхээр ард олонний сэтгэлийг үнгээр бэлтгэх гээд байгаа юм байна. За тэгээ бүгдэнд нь одоо цагаан хоолойгоор байлуулна. Тэгээд 14 хүнийг суулгана. Тэгэн гутлаа нэг үзэгчд орох ёстой шүү дээ. Ард түмэн орох ёстой шүү дээ. Гэсэн чинь ард түмнийг оруулж үзүүлж байгаа нээлттэй гэж хэлэн гутлаа. Намын 300 гишүүнийг оруулж байгаа. За тэгээ намын 300 гишүүнийг оруулаад суулгана. За тэгээд шүүх хурал болохтой арталт нь хөшгтөө. Нөгөө 14 хүн маань тайзандаа суудсан ба шүү дээ. Бүгднгийнх нь араас ингэж яттай бууга тулгацгаацсан. Тэгээд одоо ингээ мэдүүлэг хэлэх нь байна л да. Одоо дэндүүгээ жишээлбэл мэдүүлгээ ингээ хэлэх нь байна л да. Цээжилсэн байгаа мэдүүлгээ. Тим гэдэг ингээ хэлнэ шүү дээ. Тэгэнгүүт ингээ гацж шүү дээ. Гацангууд арталт нь ингээ хөшгөний ард цаасан дээр ингээ үгийг нь хараа байж байгаа. Тэгээ араас нь тим гэдэг үгийг нь хэлээд өгнө. Шивндэг тийм. Шигэн тэгэнгүүт ингээ өргөжлүүлээд явдаг. Бүр яг жүжиг байгаа сте. Тэгээ эн чинь нөгөө нэг энэ мэдүүлгийг хүлээлгэхийн тулд одоо жишээлбэл мөр дэндүү ядам сүр ингээд одоо улсын төв театрын дарга байсан. Хуучин Монгол улсын ерөнхий прокурор байсан ийм хүн байдаг байхгүй. Энэ 14-ийн нэг дотор сууж байгаа энэ хүн. Тэгсэн чинь тэр хүнд жишээлбэл хоёр хүүхэдтэй Мая болон мөр дэндүү ядам сүр нэг дараа нь явцсан. Гончгийн самбууг гэдэг юм байхгүй. Гончгийн самбууг гэдэг хүн дээр болохоор Мая гэдэг хүү болон Зориг гэдэг хүү байгаа. Охин хүү хоёр байгаа. Тэгсэн чинь тэр хоёр хүүхэд чинь машин дайруулад өнгөрцөн. Гэх мэтлэн сэтгэл санаагаар унгаах.
Тэгээ байнгын нөгөө нэг хүлэн газар өрөхгүй өндөр сандал дээр суулгаж хагаад тэр ямын цэжлүүлэх мэтэл ийм сэтгэл зүйн мөх маш их дарамтуудтай бас ингэж явдаг байсан. Одоо саяны яриад байгаа Маяга бол Монгол улсын анхны эмэгтэй хөгжмийн зохиолч шүү. Нөгөөх нь болохоор Самбуугийн биш Раднавазрын зориг болдгийн сүлд нь. Гэтэ энэ хүн болохоор зориг гэдэг хүн нь манай 25 дахь сугт телевизийн зоригийн Алтай гэдэг тэр Алтай гэдэг хүний аав нь зориг гэдэг уулчин зориг гэдэг тэр хүн шүү. Ер нь бол за гэх мэтчлэн ингээд яг тэр 14 хүнийг бол сэтгэл зүгээр нь ингэж ясаараагаад тэр одоо юмудыг чэйжлүүлээд тэгээ тайзан дээрээс шууд хилүүлж байгаа байхгүй. Хүчээр хилүүлж байгаа. За тэгээ бүр хилүүлэхдээ үнэхээр нөгөө хэд маань ингээд хилчих юм бол ам гарчих юм болов эсвэл ялмаа нь хөнгөрөх юм болов гэж бодоод байсан чинь бүр энэ аль хэдийн нөгөө төгсгөлийн цэг тавигдсан зохиол байсан байгаа байхгүй. Тэгээ яагаад тэгэхээр 10 дугаар сарын 21-нд одоо бүгдэнд нь буудан одоо 14-өөс 2-т нь болохоор одоо 10 жилээр хорих ялмал гэдэг ийм ял ононгуудлаа 12-т нь буудан алах ял оноодог байхгүй. Тэгэхдээ шүүх хурланд дуусаагүй байхад аль хэдийн сонгоны төр хойтлын яамд очиод нүхийг нь бэлтгэсэн. Өдөр нь зэргүүд очиод бэлтгэсэн. Тэгэхээр энэ анханасаа дуусах цэг нь хаана вэ гэдэг нь тодорхой байсан ийм жүжиг байгаа байхгүй. За ер нь бол ингээд Монгол орон даяар бүх одоо аймгийн төвүүдэд байсан цагаан хоолоогоор Улаанбаатар хот даяар ингээд ард түмнийг жишүүлэх ажил хийж байгаа. За нөгөө нэг яриад байсан гиндэн дэмдийн хэрэгт холбоотой улсууд чи эднэр байна. Японы тагнуул байсан улсууд чи энэ байна. Японы одоо талд ажилласан улсууд чи эднэр байна те. Лүмби хэрэгт орсон улсууд чи эднэр байна гэдэг нөгөө хэд нь хэрэгээ хүлээж байгаа хэлбэр харагдаж байгаа шүү дээ. Ийм байна гэд. Тэгин гутлаа цаашдаа ард түмний сэтгэл санаа ямар байгааг мэдхийн тулд хурал болгоныхоо араас тэндээ нэг юм нээлттэй хэлэлцүүлэг маяг юм явуулаад ингэж байгаа байхгүй. Тусгай ажилтнууд нь дунд нь оршдог. Тэгээ энэ дотор хуралд оролцсон чи өнөөдрийн хурал дээрээс энэ хүмүүс ямар хөө хандлагатай байна. Хэн юу гэж бодож нэг танддаг. Энэ шүүх хурал дууссан гутлаа цэргийн бүх байгууллагууд, хэлийн цэргийн бүх байгууллагууд дээр бас дахиад нэг юм сургалт маягийн орж ийнэ гэдээ ажилтнууд очдог. Тэднэр нь саяны болсон энэ зүйл, энэ шүүх хурал дээр ямар хөө үзэл санаатай байна. Энэ дарга цэрэгнэр нь бүгдээрээ гэж танддаг. Ийм юм урт давхар явж байгаа шүү. За ингээд 18-аас 21-нд явсан энэ шүүх хурал дуусаад 14 хүнээс 12-т нь буудан алах ял оноодог. За ингээд Орос Монголын дотоод явдлын яамныхан улсын төв театрт олныг цочруулсан энэ шүүх хурал олныг ард түмнийг сэтгэл санааг нь өдөртөж өөр тийш чиглүүлж байгаа энэ жүжиг ер нь бол амжилттай болсон гэж үзэж болно. 20 дугаар зууны Монголын түүхэнд хамгийн бохир эмгэнэл жүжиг бол энэ байсан юм аа. За ингээд тус шүүх хурал биш үү те. Самбуу дарьзав очирвод яндаг малж ядам сүрэн үлзий очир Баттөмөр жаминжав дэндв жигмэд жигжид шагдар ламжав нарын цэргийн болон төр засгийн зүтгэлтэн 14 хүнийг оролцуулаад монголчуудыг дээрээс нь монголчуудыг нэгтгэсэн пан монголист үзэл Японы дэмжлэгтэй байсан гэж ойлгуулад гинтэн дэмтийн толгоолсон Японы тагнуул хувьсгалын эсэргүү байгууллагын идэвхтэй гишүүн гэж хэргийг нь хүлээлгээд 12-т нь буудан алах одоо ял оноосон байдаг. За ингээд ер нь бол нөгөө урдаас бэлтгэсэн байсан гэдэг шиг тийм шүүх хурал дуусаал юу юугүй араас нь бүхээгтэй машинд 12 линг ачиж аваад ард урд нь машинаар маневрлуулж агаад шууд гараад сонгой хайрхны тэр сонгой хайрхан уулын тэр зүүн ам руу гэдэг үлээ те гараад авчиж байгаа. За тэгээд цуваа үсгээд бүрэн чи явсан гэдэг. За тэгээд зэвсэг агссан цэргээр харгалзуулаад машинд ачиж явсаар байгаа сонгой хайрхан уулын зүүн хойтлын аманд шүн 24 цагт буудан алах ялыг гүйцэтгсэн гэж байгаа байхгүй. За одоо эндээс нэг зүйл гарч байна. Бид нар энэ дээр ийм хоёр үзүүрийг барай л яваад идэг. Бид энэ дээр тэ хоёр талын аль алин дээр юу гэж ярьдаг вэ гэдгийг хэлнэ л дээ. Тэгээ хүмүүс маань аль нь ер нь бол баримжаатай бууж байна бас өөрсдөө төсөөлнө үстэй. За зарим яриагаар болохоор тэдэнд ялын дээд хэмжээ өгөхийг урдаас төлөвлөсөн учраас угаасаа бэлтгэл ажлыг нь аль өдөр нь эхэлсэн, нүхийг нь ухсан байсан гэдэг. Сонгой хайрхан уулын тэр амттад явдлын яамны ажилчид нүхийг нь ухаад бэлдэж явах тэр өдөр нь тэр хавар малаа хайгаа явж исэн 10 хэдхэн настай хүү ирээд сонирхоод юу болж байгаа яаж байгаа гэдгтсэн чинь амьд гэж үлдээж болохгүйгээд тэр хүүг хамтд нь одоо алаад тэр 12 хүний нүхэнд 13 дахь болгоод оршуулсан гэдэг. Зарим хүн болохоор малаа хайж явсан хүн гэдэг л те. Бүр сүүлд яг тэр тухайн үед яг энэ ажиллагаа явагдаж байгаа үед тэнд бас ажиллаж явсан нэг настай хүн бүр 90 хэдэн наснда сүүлд ам нэгтэй дугуй унаад явж исэн жоох хүүхэд байсан шүү дээ. Одоо тэр яг 13 хүнийг одоо хийсэн байгаа тэр нүхийг ухах юм бол дугуй нь байгаа гэж хэлээд байгаа байхгүй. Зарим яриагаар ингэдэг. Тэгээд тэд нар буудуулахдаа одоо хорлоогийн чой болсон говьд бүгднтэй нь гар бариад тэрсэн гэсэн ийм их яриа байдаг. Нөгөө талдаа бол бүр ийм яриа байдаг. Бүгд урдаас нь орилж исэн гэж байгаа. Би хэрэг хийгээгүй. Хилс хэрэгээр өгч гинэ гэж буудуулж байхдаа тэр хүмүүс орилж исэн. Улаан яргачд ялаа эдэлж үннийг хэлэх цаг ирнэ гэж тэр хүмүүс орилж исэн. Үүнээс хойш ийм хилс хэрэг битгий ирээсэ хийгээсэ гэж тэр хүмүүс орилж ирсэн. Дээрэс нь Монгол улс манд тугай
гэж орилж ирсэн. Сүүлийнх нь өгүүлбэр шүү дээ, тэ. Бидний үнэн зөвийг хойч үеийнхэн гэрчлэнэ гэж хэлж ирсэн баггүй. За тэгэхээр ингэж хэлж ирсэн учраас яг одоо би энд буудуулан амнасаа үлдсэн яг 12 Монголынхон тэ төлөө зохиолж ирсэн энэ 12 хүнийг ямар алтан тушаалтай, ямар аймгийн харьяат хин гэдэг хүмүүс байсан бэ гэдгийг яг одоо аль бие ёсоор зарлая. Бүгдээрээ мэддэг болъё. За эхнийх нь хүн болохоор Гончгийн самбуу Хинтийн аймгийн харьяат, Бүгд найрамдах Монгол ард улсын ерөнхий сайдын орлогч, гадаад явдлын яамны сайд, бүх цэргийн жанчны 2 дугаар орлогч, корпус командлагч Гончгийн самбууга. За дараагийн хүн болохоор Ламхүүгийн Дарь зав гэж хүн байгаа. Дундгов аймгийн Говь Ухтал сумын харьяат, цэргийн явдлын яамны орлогч сайд бөгөөд бүх цэргийн жанчны 1 дугаар орлогч армийн комиссар. За дараагийн хүн болохоор Банзрагчийн Очирбат, Дорнод аймгийн Матад сумын харьяат, цэргийн гар үйлдвэрийн дарга, цэргийн явдлын яамны тагнуулын газрын дарга асан, бригадийн командлан захирагч. Энэ хүмүүс зүгээр нэг хүмүүс биш байгаа зү, тэ. Дамдны Яндаг, Өөрхангай аймгийн Цахир сумын харьяат, Намын Төв орооны тэргүүлэгч, Монгол Тэхийн дарга. Дараагийн хүн болохоор Жигдэнгийн Малж, Төв аймгийн Эрдэнэ сан сумын харьяатаа, цэргийн яамны Жанжин штабын дарга, корпус командлан захирагч. Мөр Дэндвийн Ядам сүрэн, Хинтийн аймгийн харьяат, Шүүх явдлын яамны дэд сайд бөгөөд улсын ерөнхий прокурор ажиллаж исэн улсын төв театрын дарга. Дараагийн хүн болохоор Цэрэнгийн Өлзий, Дорнод аймгийн Матад сум, цэргийн тагнуулч, Хурандаа цолтой юм хүн байсан. Дараагийн хүн болохоор Чоймблийн Өлзий Очир, Дундгов аймгийн Адаацэг сумын харьяат, Бүгд найрамдах Монгол ард улсын засгийн газрын нарийн бичгийн дарга. Дараагийнх нь болохоор Цэндийн Бат Төмөр, Баян Онгор аймгийн Заг сумын харьяат, эрүүлэг хамгаалах яам болон ардыг гэгэрүүлэх яамны сайд. Дараагийнх нь Даржаагийн Жамин Жав, Захуан аймгийн Нөмрөг сумын харьяат, цэргийн явдлын яамны харьяа Хуйгт бригадийн дарга, бригадийн командлан захирагч. Дараагийнх нь Ёндонгийн Жигжид, Төв аймгийн Баян сумын харьяат, Бүгд найрамдах Монгол ард улсын Хоршоодын төв холбооны орлогч дарга байсан. Хамгийн сүүлийнх нь болохоор бидний мэдих Лувсан дашийн Дэндүү, Сэлэнг аймгийн Зүүн бүрэн сумын харьяат, бүх цэргийн хүн эмнэлгийн албаны дарга. Тэгэхээр энэ 12 зоригт Монгол элс маань тэнд яг тэрүүний миний хэлснээр те хойч үе маань үнэн мөннийг хэлэх болно гэж тэнд буудулж байгаа байхгүй. Тэгээд энэ 12 хүнийг харахаар сонин Японы тагнуул гэж хэлэхэд яагаад буухгүй гэстэй. Хинч одоо бол бид нар итгэхгүй л те. Гэхдээ тухайн үед бол ард түмний нөгөө нэг боловсрал гэдэг юм, ард түмний үдсэн түүх гэдэг юм уу, эсвэл ямар байсан бэ бид нар мэдэхгүй шүү дээ. Тэр үед чи хэцүү байхгүй. Тэгээд ард түмнийг одоо мохруулахын тулд дээрээс нь энэ төрийн болон улс төрийн тэгээд цэргийн энэ нөлөө бүхий скетнүүдийг те эрх мэдэлтнүүдийг ардын гэгэрүүлэх яамны сайдыг нь бодож байна. Одоо бидний одоогийн мэдхээр боловсролын яамны сайдыг бодож байгаа байхгүй. Цэргийн явдлын яамныхны штабын дарга гэдэг байгаа чинь бүр одоо энэ Батлан амлах яамны сайд гэсэн үг шүү дээ. Ийм улсуудыг нь сонгож байхгүй болгож байгаа байхгүй. За тэгээд үүний ард дээрээс биш үү бүр ингээд энэ чинь шат амжилттай үргэлжилж байгаа. Одоо тэр 10 сарын 21-нд энэ буудан алах ялыг гүйцэтгэж байгаа. За үүний араас ингээд энтэй холбоотойгоор маш олон хүмүүсийг хятадлах ингээд бүр их хүчээ авч байгаа. Ингээд 1937 оны 10 дугаар сарын 25-нд 4 хоногийн дараа шүү дээ, тэ. Өглөөний 9 цаг 30 минутанд Монгол Ардын Хувьсгалт намын Намын Төв орооны 3 дугаар бүх хурал зарлагдж байгаа байхгүй. Ингээ хуралдаж байгаа. Энэ хурлаас биш дээ. 3 хүний ингрийг алтан гац одонгор мэлааж байгаа. Ягаад тэгэхээр энэ ажиллагааг маш амжилттай явуулсан 3 хүнийг. Дээрээс нь 40 гаруй хүндэт чекистийн тэмдэг одон үнэн бүхий зүйлээр шагнаж байгаа. За энэ ажлыг амжилттай явууллаа гэж. Бид нэр тухайн үед одоо нөгөө нэг мэдхгүй байснаасаа болоод энэ хүмүүс гэсэндээ мэдхгүй тэр үйлчлэлийг хийж байгаа л да тий. Монгол улсынхаа төлөө үнэхээр тэр Японы тагнуулыг олчлоо гэж энэ хүмүүс гэсэн хийж байгаа. Гэтэл бидрийг мэдхгүйг далимдуулаад Монгол улс дээр ингэж геноцид үлдэж байгаа байхгүй. За хоёул хамтран хэлцээ танилцуулж. За тийм. За өнөөдрийн дугаарыг архитай хадгалаад 100 сая эзэн болоорой хадгаламжийн урамшуулалт аяна зарласан Ариг банк ивент итгэж байгаа. За аргийнхан маань одоо хадгаламж нээлгэх юм бол зөндөө олон урамшуул өгч байгаа юм байна. За 16.5% хүртэлх хувийн хүү гэж байгаа. За энэ бол маш өндөр хүү гэсэн үг шүү дээ. За мөн сар бүр хосоороо гадаадд аялах эрх нэг харилцагчтай авах юм байна. За 1 сая төгрөгийн эзэн 3 харилцагч авна. За 500 мянган төгрөгийн эзэн 5 харилцагч авах юм байна. За хосоороо гадаадд аялах эрх бол үнэхээр гоё санагдаж байна. Тэгээ энэ удаагийнх нь юу вэ? Турк явуул төлөх тий. Тэгээ сар болгон одоо хоёр азтан явах нь шүү дээ.
За мөн сүүлийн 4 хооронд таарсан бүх харилцагч 50,000 төгрөгийн эзэн болж за аяны хугацаанд тодрох 700 гаруй харилцагчийн нэг нь жилийн эцэст супер урамшуул буюу 100 сая төгрөгийн эзэн болох юм байна. Яг 50,000 төгрөгийн эзэн болсон хүн ч гэсэн за аяны эсвэлийн 100 сая эзэн болохын боломжтой байгаа. За энэ аян маань 3 сарын 1-ээс 12 сарын 31-ний хооронд үргэлжилнэ. За шинэ жилээр бол яг одоо 100 сая эзэн маань тодорхой юм байна. За 24 оны супер урамшуул буюу 100 сая эзнэр нь Сэлэнг аймгийн Малчин ах тодорсон юм байна. Хараа хотод ирээд их дэлгүүрийн салбарт хадгаламж нээлгээл даацтан болсон. Ийм азтай одоо хүн байгаа юм байна. За энэ бол хадгаламж бол хүний одоо санхүүгээс эхлэх батч гэдэг юм уу. Хүнд ер нь маш хэрэгтэй зүйл юм байлаа гэдгийг бол сүүлийн үед бол ухаарад байгаа. Ер нь бол цалингийнхаа хэдэн хувийг ч юм уу 10-20% нь хадгаламжтай хийгээл байх юм бол жилийн дараа ч зөндөө их мөнгө болсон байж идэх юм байлаа шүү гэж та хувийн зөвлөгөө марк юм өгчлөө. За баярлалаа. За баярлалаа. За ингээд 1937 оны тэр 10 дугаар сарын 21-ний шөнө 99 дугаар сарын 10-наас хуулаад те Монгол улс одоо тэр Японтой байлдахж байгаа зөвлөлт холбоот улсын тэр хүслээр те Монгол улсын газар нутгаас сэргээ оруулж байлдах гэдэг учраас тэр гиндэн гэдэг ерхий сайдын маань барихтаа хүртэл тэр харилцан туслалцах протоколыг үлдэж хагаад Монгол улсад зөвлөлт улсын цэрэг нэвтрэх боломж нь бүрддэг. Тэгээд Монголын газар нутаг руу халтгаж байгаа юм шиг харагдуулаад ард түмэн тэгж ойлгуулад Япон Монгол дайн зарлаад байгаа юм шиг харагдуулангуутлаа зөвлөлт Монголыг өмөрч харилцан туслах протоколынхон дагуу Монгол улс руугаа зөвлөлтийн цэрэгээ оруулж ирж байгаа маягаар харагдуулж зөвлөлт холбоот улс болон Японы хоорондын дайн явдаг. Энэ дайн чи үргэлжилсээр хагаад 1945 он чөлөөлөх дайнаар бүр эцэгдэж байгаа шүү дээ. Тэгэхээр 1905 онд анх байлдахад Япон ялцсан байгаа. Тэгээд Японы их газрын нөлөө нэмэгдэх тусам буюу те Японч арлын багхгүй те арлын ус. Гэхдээ номхон далаа тэр далаа тэнгистэй бол маш мундаг байлддаг. Америкта байлдаад одоо тэр Америк ч юм 2 дугаар танд бол балж байгаа шүү дээ. Тэгээд их газрын нөлөөгөө нөлөөлөд их газар дээрээ дийлдэхэ болоод энэ алс дорнодыг хүртэл хүчээр авчих юм бол Япон бүр дийлдэхгүй учраас зөвлөлт бод улс тэнд байлдах гэдэг. Тэгтээ Монголын газар нутаг дээр байлдаж байгаа байхгүй. Тэгээд бид нар энийг халах голын дайн гэж эх орны дайн гэж бид нар ойлгож бидэрт ойлгуулсан байдаг. Ясам дээр бол зөвлөлт бод улсын цэрэг орж ирж тэнд байлдаж байгаа шүү. За тэгээ энийг бол одоо яг тухайн үеийн удирдах байгаа Монголын удирдлагууд бол мэдж байгаа. Гэхдээ энэ болгоноос зуурж иж бид нар тусгай тогтнолоо олж авна гэдгээ бол алсыг хардсан байгаа хүмүүс бол тэр болгон бүх золиосуудыг гаргаал улимсаа нэрээ цаанаагаал явж байгаа бах. За тэгээд саяны ярьдгаар энэ дунд гэхэд л одоо гончгийн самбууга гэдэг бол те зөвлөлт бод улсад элчин сайдаас сууж исэн. Бүр ийм хүн байдаг. За мөр дэндүвийн ядам сүрүнгаа бол те одоо эчин хорлууга нөхөр өмнө нь одоо тэр Аршааны Динсма гэдэг хүнтэй харилцаж исэн гэх мэтчлэн. За тэгээд тэр Самбууга гэдэг хүн бол одоо энэ Манжуур Монголын 3 талд улсын хэлцээрийг те ахалж явж исэн бүр ахлах нь шүү тэр хэлцээрийг ахлах нь гэх мэтчлэн. Ингээд маш өндөр албан тушаалтай маш чухал гүйцэтгэдэг байсан хүмүүсийг олзлоод ингээд байхгүй болгочлаа. За ингээд байхгүй болгоход тэр дунд манай одоо дэндөв те ерөөсөө энэ хүнд чинь эх орныхоо төлөө гэсэн дэрвэлсэн хүсэл байсан болохоос биш те. Тэгээд тасралтгүй сургууль дээр сураад яваад ирсэн болохоос биш ямар замаараа тэр Японтой холбогдож тагнуулах вэ те. Ингээд энэ хүмүүс хэлсээр өтөж байгаа. За хамгийн аимшигтай нь шүү дээ. Бид нар өнөөдөр энэ эсээ алдсан гэд араас нь нулимс унгааж болно. Гэхдээ үүнээс цааш яг жинхэнэ зовлон чинь дахиад явдаг юм байна. Түүний гэр бүл, үр хүүхэд арталт нь маш их юм үздэг. Тэгээ бид нар тэр Аршааны Динсмагийн дугаар дээр ярьж байхад яг энэ Маяга болон тэр зориг уулын зориггүй те энэ хүмүүсийн түүхүүдийг ингээ харж байхад гарч иж ирсэн байхгүй нэвтрүүлэгтээр яригдж ирсэн. Сургуульд нь урвагчийн те урвагчийн хүүхэд гэд үздэггүй. Багш нар нь захирал нь одоо юу гэдгийг те бүх ажилтнууд нь бүгдээрээ маш олон хүүхдүүдийг коридороор ингээ зогсоож байгаад хоёр талаар ингээ зогсоож байгаад хүүхдүүдийг нь гаргаж ирээд энэ бол одоо нөгөө хувьсгалын эсэргүү урвагч нарын хүүхэд тэгтлээ угаагдж байгаа байхгүй Монгол улс. Тэгээд уул нь багш захирал сэхэт үнчтэй тэгсэнээс л тэгж угаагдж байгаа ш. Тэгээд тэр хүүхдүүдийг сургуулиас хөөж байгаа. Хөөхтөө энэ бол урвагч нарын хүүхдүүд. Нулимад гарга гэдэг. Тэгээд одоо энэ дэндугаан хүү цэцэрлэг ба штэ тий 8 настай байхдаа нэгдүгээр сургуулиас нүүрэндээ нулимөлөөд хөөгдө гарч байгаа. Энэ цэцэрлэг гоотой нэг ширээнд сууж исэн хамт хөөгдөж байгаа хүүхэд нь тэр Монголын анхны эмэгтэй хөгжмөс зохиолж байгаа бүр Маяг байхгүй. Энэ хоёр чинь нэг ширээн сууж ирсэн гэж. Хамтдаа нулимуулаад хөөгдөж байгаа сургуулаасаа. За тэгээд дээрэс нь хүүхдийг нь хөөгөөд араас нь гэр бүлийг нь бол тайван байлгахгүй. Ингээд одоо энэ дэндвгаан
эмч дэндүү гэдэг үсэн. Эмч дэндүү гэж угаасаа алдартай байсан. Эмч дэндүүгөө гэр бүлийнх нь бүх эд хөрөнгийг хурааж байгаа, байшин савыг нь хурааж байгаа. Одоо тавилга мавилга юу гэдгийг бүх юмыг нь хураагаад эхнэр хүүхдүүдийн зүгээр шууд гудамд гаргаж байгаа байхгүй. За тэгээ гудамд гараад мөнгө төмөргөө яаж нэхлээр өөрийнхөө одоо хуучин таньдаг мэндэг найз нөхөж үйд юм эсвэл нэг юм таньж мэддэг хүнээсээ гуйгаад эсвэл танихгүй байсан ч гэсэндээ гуугаад хашаанд нэг хэд хоног хорогддог. Нэг гэр болж аваад гэртээ гэр болоод нэг амьдэрдэг. Тэгээд ингээд ингууд араас нь дахиад хүмүүс ирээд идэг. Ингээл зүгээ бууруулаад ингээл цухтаагаал ингээд яваад идэг. Мөн дээрэс нь одоо энэ пагам дулам дээрч яригддаг штэ тий. Монголын сэхэтэн эмгтээчүүд байхгүй. Одоо энэ мөнгө төмөргөө бол Монголын сэхэтэн анхны сэхэтэн эмгтээчүүд нэг байхгүй. Тэгээ хилтэй учраас шууд одоо дотоод явдлын яамны тэр дарга цэрэг удирдлагууд руу бүгд нөрөө ханддаг. Яаж хандхаа мэддэг. Очоод гадаа нь ойрлоод ямар ч нэмэр байхгүй шүү дээ. Очоод гадаа нь ойрлдог. Үнэхээр нөхрөө алдчих байгаа юм бол ойрлно. Очоод гадаа нь ойрлно 40 олон удаа үзнэ. Яагаад ч уулзуулахгүй болохгүй. Сүүлдээ захиа бичиж үзнэ. Загтал бичнэ. Ингээ болохгүй болонгуутал нь энэ ажиллагаа хаанаас ирсэн бэ гэдгийг энэ сэхэтүүд мэдээд байгаа байхгүй. Тэгин гутлаа тэр зөвлөлт холбоот улсынхын тэр нөгөө байгууллага руу бүгд нөрөө захиа бичнэ. Ийм байдлаар ингэж миний нөхөр ирсэцсэн юм а ингэсэн юм а. Бүр болохгүй болонгуутал нь би олон улсад ханднаа. Олон улсын байгууллагад хандна. Та нар ингэж хүнийг ингэсэн миний нөхрийг авч явсан гэж хандна гэд ингэж идэг. Тэгээд энэ хүний чинь дуугаа олох гээд араас нь байнгын одоо хүмүүс явуулаад идэг. Алах гэж хийдвд одоо оролддог. За ингэж байж байгаад хүү бол одоо нэг 8 орчим настай одоо нэг 9 мөстэй ч юм уу тийм жоохон байгаа. Тэгээ яг хаа Оросд байсан болохоор хүү багаас ээж автагаа жоохон нөгөө монголоор ярьдаг. Бусдаар бол цэцэрлэг ингээд яашил машил бүх юмд нь орсоор явж гарч ингээд Орос монгол жоохон хольж ярьдаг юм болцсон байгаа байхгүй. Тэгээд чинь нэг өдөр бас л нэг айлын хашаанд амьдарч исэн гэж байгаа. Айлын хашаанд одоо гуйлгацлал амьдарч байгаа ш тэр чинь. Тэгээ байжсэн чинь гэрт нь 2-3 хүн ирж байгаа байхгүй. Тэгээд төрүүтэй гуталтаа гэдэг ч үлээ өөрөө энэ хүү ярьсан баг. Тэгээд ээж нь ч гэсэндээ ер нь мөнгө төмөргöd байгаа. Тэр хүн бас ойлгосон юм шиг байна. Тэгээ хүүдээ 5 төгрөг өгөөд миний хүү дэлгүүр ороод иргээд. За тэр дэлгүүр нь болохоор одоо бидний энэ мэддэг барилгын талбайн зүүн талд байгаа Зан Озрын музей гэдэг дүрслэг урлагийн музей шүү дээ. Дүрслэг урлагийн музей ч одоо энэ ягаан барилгачин хуучин болохоор өндөр хоршоо гэдэг нэртэй байсан. Тэгээд энтэй ойролцоо амьдардаг байсан байгаа байхгүй тэр хоёр нэг айлын хашаанд. Тэгээд дэлгүүр гүгүүд ирэхээр манай он гүүхтэй энэ өндөр хоршоороо гүйдэг. Тэгээд гүүгөөд ингэхдээ хашааныхаа энэ талаар гүүх юм бол ингээ тойроо гүйдэг. Ингээ даваад гүүх юм бол яадаг гэдэг вэ? Ингээ даваад тойр эхлээд явахдаа тойрсон гэдэг л ингээ очиод дэлгүүр л очиод. Тэгээд тэндээсээ яг авсан юмуд нь болохоор энд байгаа байхгүй. Нөгөө нэг ямар чавх гэдэг үлээ? Нар хамбан чав юу гэдэг лээ? Нар хамб нандин чавга. Тий. Тэр чавгыг авж байгаа. За тэгээд тэр чавгыг аваад 5 төгрөгөндөө тааруулаад тэгээ аваад эргээд гэрийнхэн зүг гүйж байгаа байхгүй. Тэг яагаад тэгэхээр нэг аав нь явсноос хойш одоо өнгөрсөн гэдгийг чинь ингээд мэдсэн байгаа хэрэг л та. Аав нь явсноос хойш тэр гэр бүл чинь амттай шимтэй мизээгүй. Тухтаа сайхан суугаагүй, тухтаа сайхан амраагүй. Хэсэг ингээд маш орон гарын байдалтай амьдрал үргэлжлэж байгаа шүү дээ. Тэгээд тэгж явсан хүү чинь нөгөө нэг чихэр чавга аваад идэхээр бөөн баярлаг үүж байгаа шүү дээ. Авчаад эргээд ирэхдээ нөгөө нэг хашаагаа даваад ингээд орох гээд ингэсэн чинь хашаандынхаа юу хөнчлөө тэглээд цамцаа ингээд урдсан гэдэг үлээ. За тэгээ буугаал ингээд шороо мородоо холдоод буугаал ингээд харсан чинь нөгөө өөрийнх нь амьдарч байгаа нэг хашаа биш үү? Ээжтэй амьдарч байгаа хашаа. Тэрүүгээр нь ингээд гадуур нь ингээд тойрол хүмүүс ингээд бүжицсэн. Айгүй олон хүн болцсон. Тэгээ юм нөгөө морд цагтаа гэдэг тухайд морд эргүүл гэж байдаг. 2 морд эргүүл ирсэн мэн гэж байгаа. Тэгээ хүү гүгөөд очисон чинь зарим хүмүүс болох хараа таньдаг. Өө эмч дэндвийн хүү байна гэдэг. Цэцэрлэг гэдэг хүүч хараа таньдаг. Эмч дэндвийн хүү байна. Бити орол гэдэг. Оруулахгүй. Тэгээ хүү чинь нөгөө нэг ээж яасан ээжтэйгээ уулзъя гэдэг ингээд орил чарласаар хагаад наагав цаахан зүтгсээр хагаад орсон байгаа юм. Тэгээд ороод бүр ингээд нөгөө 7-8 настай хүүхэд байтугай том хүн хүртэл хараад нүд талтармаар тийм дүр зургийг өөрөө харсан баг. Өөрийнхөө ээжийг ямар байдалтай байгаа вэ гэдгийг. Тэгээ яг хуу энэ зарим яриагаар бол ингэдэм билээ. За тэр нөгөө ирдсэн байгаа тэр хүмүүс одоо ээжийг нь хөнөөж байгаа шүү дээ тий. Хөнөөчөд яваагүй байсан гэдэм билээ. Болонд годомны болонд цаана хүлээгээ байж исэн. Одоо хүүхдийг нь тусах гээд. Тэгсэн чинь тэн дунд нөгөө нэг хүүхэд өрлөө ойлоо чалаадсан нөгөө морт 2 цагтаа ирсэн шүү дээ тий. Эргүүл ирсэн шүү дээ тий. Тэгсэн чинь нэг нь энэ эмч дэндвийн хүүхэдчтэй гэд хэлсэн чинь нөгөө нэг цагтаа иш тийш харж ирсэн аа. Нөгөө хүүшүүд морин дээрээс шүүрж аваад эргэж харахгүй тэрчтэй тавьчих байгаа. Юу болсон мэдгүй эргэж харахгүй тавьчих. Тавьсараа гэртээ авч ирж байгаа. Гэртээ авч ирсэн чинь эхнэр нь жирэмсэн. Сууж байгаа байхгүй. Тэгсэн чинь эхнэртээ авчираад өгч байгаа. Дэндүүхэн хүү гэд. Эмч дэндвийн хүү гэд. Тэгээ эхнэр нь харангуутлаа. Тэднийх ч гэсэндээ урд нь хэд хэдэн хүүхэд алдсан. Дөнгөж хүүхэдтэй болох гэж байсан. Тэгээд хүүг ороод ирсэн нөгөө 8 настай хүүч юу гаж мэдгүй хүүхэд байгаа. Цочирдсан байгаа шүү. Тэгээ нөгөө нэг эхнэр нь гэдэг эмэгтэй хурган дээлэр
хөлийг нь ороогоод өв дээрээ тэврээд халуун шөлтөө хоол хийж өгöd бүүвэлсээр гомтолсон байхгүй. Тэгээд өглөө нь болж байгаа. Тэгээд ингээд ав цухтаагаад ингээд ав цухтааж байгаа тэр эрэгтэй тэр эр хүн хин бэ гэхээр Цэвэн Дорж гэдэг хүн юм бэл. Тухайн үед морд эргүүл байсан. Тэгээд тэр хүн бол хөөхөө сүулт нь ярихдаа эргээ харсан чи тэр гудамны үзүүрт нөгөө нэг ээжийг нь хөнөөс хүмүүс байсан гэдэг. Тэгээд эдгээр яг хүүхдийг алах гэдэг юм байна гэл. Тэгэл яаж энэ хүүхдийг ингээ орхио явах юм бэ гэл аваал тэгэл тэр чилээ цутаацсан байгаа байхгүй. Нөхрийг нь болохоор Цэвэн Дорж гэдэг. Эхнэрийг нь болохоор Даштэлэг гэдэг. Энэ хоёр хүн тэгээ өглөө нь тэр ямар ч тэр хүүхдийг нэг шүн бүр ингээд ээжээс нь аваас нь хоош те авч үлдээ нэг шүн маш тайван сайхан амраагаа тэр хүүхдийг тэгээд өглөө нь болсон ч мэдээж хэцүү шүү дээ. Одоо энэ өөрөө морд эргүүл гэж байгаа. Тэгээд тэнд болсон имийг аваа цутаацсан байдаг. Хүн болгон хартсан. Намааг бол одоо ингээд яах нь ойлгомжтой. Тийм болохоор одоо өглөө аваал явъя да. Одоо авиж газар нь авчид хөргөд өгöd гэсэн юм шиг байна. Тэгсэн чинь эхнэр нь хоёулаа олон хүүхэд алдсан. Одоо энэ хөвлөд байгаа хүүхдээ хоёулаа авч үлдэхийн тулд те энэ хүүг хоёулаа аваад үлдчихэ л дээ. Хоёулаа хүн болгочих гээд гуугаад. За тэгээд энэ хоёр хүн тухайн үед бас өөрсдөндөө маш том эрсдлийг хүлээгээл энэ хүүг аваад үлдчихэж байгаа байхгүй. Гэхдээ энэ Даштэлэг гэдэг эмэгтэй бол одоо хүүг өсгөө тэгээ араас нь тэр чин охин хүүхэд гарсан гэдэг үлээ. Тэгээ араас нь олон сайхан дүүнер гарсан гэж байгаа маа. Яа харахгүй тэр айлд бол нэрэ үнэхээр цэцэрлэг шиг болгосон тэр айлыг бол те. Тэгээд энэ яг нөгөө нэг морт эргүүл байсан Цэвэн Дорж байгаа бол бас яг энэ хэрэгээсээ болоод дараа нь дуудагтаад тэгээд бас хэлмэгдсэн юм байлээ. Тэгээ эн чинь явуулахдаа бүр ийм юм болсон гэдгээ нөгөө нэг монголоор энэ хүчин бас ойлгоно шүү дээ тий. Тэгсэн чинь нөгөө өглөө нь ингээ хөргөж өгödэй гэд тэгсэн чинь оройн нөгөө өвөр дээр унтцсан шүү дээ. Эмэгтэй өвөр дээр. Тэгээд тэр эмэгтэй өвөр дээр унтчаад ээж шиг санагдчихж байгаа шүү дээ тий. Тэгээд яг өглөө яах вэ гэд хоёлаа ингээл дотор нь урагдаал ярьж байхад хүү энэ эмэгтэй хөлөөс тэвлээд авсан юм бэл. Намайг бити явуулаач тэгээд. Хуйлаад. За тэгээд ийм зүйлийг харсан ямар ч хүн чадахгүй шүү дээ тий. Тэгээд энэ хоёр хүн бол өстой маш том эрсдлийг өөрсдөн дээр хүлээгээд энэ хүүг аваад өсгсөн байт юм бэл. За одоо төгсгөлт нь 1962 онд яг энэ анхны 12 хүнтэй холбогдох хэргийг цагаатгсан байдаг. Цагаатхан гутал нь тухайн үед Монголын ард түмэн тэр чигтээ итгэцсэн байгаа шүү дээ. Энэ хүмүүс чинь тагнуул энэ хүмүүс чинь хувьсгалын эсэргүү уруугч гэж итгэцсэн байсан чинь 62 онд цагаатгаж байгаа байхгүй. Цагаатгах бичгийг нь нөхрийн чинь цагаатглаа гэж бичгийг нь одоо эчин хорлоогоод гартуулсан байдаг байхгүй. Гэсэн чинь эчин хорлоогоо урдаас нь тэр бүх хүмүүсийн урдаас харж хагаад та нар энийг яах гэж хэлж байгаа юм бэ? Намайг баг энийг мэддэггүй хүүчгүй яасан юм бэ? Ингэж хэлж байгаа чинь би 20 гаруй жил баг 30 гаруй жилийн турш ингээд өөрийгөө тэгээд итгүүлсэн байсан хүн. Одоо би яаж энийг хүлээж авах юм бэ гэж хэлсэн. Ингээд 62 онд цагаатгадаг. За тэгээд яг энэ саяны цэцэрлэг гэдэг хүү шүү дээ тий. Одоо дэндугаан өргөжлөл гэсэн үг шүү дээ. Тэр мөх төмөргөн өргөжлөл гэсэн үг байхгүй. Энэ хоёр сэхэтэн гэр бүлийн өргөжлөл болсон цэцэрлэг гэдэг хүүг энэ айл аваад өсгөж байгаа юм заяа. Цэцэрлэггүй ганцхан охинтой болсон. Ганцхан охиныг нь алтан цэцэг гэдэг. Энэ хүн 3 хүүхэдтэй болсон. Тэгээд энэ 3 хүүхдийн яг нэг хүн манай од мөнд дээр ирсэн юм аа. Тэгээд үнэн мөндийг би олон жил хөөцөлж байгаа юм аа. Өвөөгийнхөө өвөрт би унтдаг байсан юм аа буюу би цэцэрлэггүйхэн өвөрт унтдаг байсан. Надад энэ хүүхдүүд бүгднийг ярьж өгсөн. Би баг багтаа зүгээс сонсдог байсан. Тэгээд өнгөрснөөс нь хойш би өөрөө яг энэ Батлан хамгаалах яамны архив, Улсгалын цагаатгалын комисс юу гэдгийг хаана юу гэж бүх газраас нь би хэрэгтэй материалуудыг цуглуулсан. Тэр дунд өвөөгийн маань ярьснаас өөр үг нэг шиг гарч ирэх гэж байгаа юм. Тэгээ биднэрт яг энэ Батлан хамгаалах газрын архивээс гарсан тэр лавлгаануудыг тий цагаатгалын улсын комисс гаргасан лавлгаануудаа бүх материалуудаа дээрээс нь энэ голд гарч байгаа бүх зураг хөргүүдийг энэ хүн бэлдэж өгсөн юм байгаа юм шүү. За ингээд өнөөдрийн нэвтрүүлэг жаргаж байна. За баярлалаа ханаш. Жог юм ярьчих гэсэн би чадахгүй юм шүү. Би ч бас хөргөлж чадахгүй. За Адренер нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарын хүү өндөрлөж байна. Өнөөдрийн дугаарыг чанартай амьдрын ураатай FS Construction болон за архитай хадгалаа 100 сая эзэн болоороо Ариг банк ивент итгэлээ. За нэвтрүүлэг маань та бүхэнд YouTube-ийн од өндөр сугаар болон NTV телевизэд за мөн 83.3 107 талхны од манд радиогоор хүрлээ. За ганашаа дараагийн дугаараар уулзъя. За тийм.